За төвшөөгийн подкаст эхэлж байна. За төвшөөгийн подкаст Америкийн нэгдсэн улсын за Калифорни мужийн одоо энийг бүр хэлэх гээд би өөр хэлэх гээд дээрэс нь очир нь олох гээд ингээд нилээ яваад байгаа. За тэгээд Лос Анжелес хотын гэдэг байгаа шүү дээ тий. За тэгээд одоо энэ дүүргийн яг ямар дүүрэг гэдэг юм. Одоо яг энэ Орионы чи бас нэг хот гэдэг тэгээд үт юм билээ шүү дээ тий. Аа тэр нөгөө За одоо бүр тодруулж хэлэх юм бол Долби театрын хажууд гэх юм уу та хажуунаас тий Холливуд тэр шүү дээ одоо. Тий Холливуудын яг одоо гал голомтн дээрээс подкастаа эхлүүлж байна. За тэгээд хайштай Холливуудын одоо энэ голомтн дээрээс подкастаа эхлүүлж байгаа юм чинь арай өмнөх подкастуудаас нэг онцгой. За тэгээд дээрээс нь бас нэг арай онцгой зочинтой бас хий гэж бодлоо. Тэгэхээр үнэхээр бас энэ зочин олсон болов гэж бодож байна. За өнөөдрийн зочин бол бас энэ сурж байгаа Harvard Tech сургуулийн оюутан. За Facebook-ийнх нь нэр нь бүл зацрал Angel гэдэг нэртэй байгаа. Та нар шууд энэ доороос одоо ингээ хараарай. Тэгээ би бол шууд дагаараа гэж хэлнэмэр байна. За Instagram нь мөн ялгаагүй юм байгаа. За тэгээ сонь сайхан юу вэ? За тэгэхээр яг одоо энэ подкастыг сонсож байгаа бас үзэн штэ тий. Бас үзэж байгаа тий. Тэгээ үзэж байгаа залуучуудаа бүгдэнд нь энэ өдрийн минь төргий. Тэгээд юуны өмнө одоо тий өөрийнхөө хүндэлж хайрлж явдаг энэ сайхан гэр бүлтэй бас уулзсандаа энэ Америкт бүр ирсэнд нь маш их баяртай байна. Монголд ч гэсэн угаасаа буцаад дахиад уулзсан хамтарч маш их зүйл хийнэ гэж боддог. Тэгээд сонир сайхан яг сөүл үеийн яг сонир гэвэл яг юу хэлэх вэ? За сөүл үеийн сонир гэх юм бол би ерөөсөө сая яг хамгийн сүүлийн сониноос гэвэл яг Harvard дээр хичээлээ авчаад яг Harvard болохоор Boston-д байдаг, Massachusetts мужийн Boston хотод байдаг. Тэгээд яг жилд нэг удаа Harvard-аас хичээлээ аваад тэгээд Los Angeles-та болохоор би яг магистрийн дэргийг хамгаалах гээд энд би яг одоо тэтгэлэг авсан байгаа учраас энд их сургуультай явж байгаа. Тэгээд яг үндсэн одоо full time буюу тэг бүтэн цагаар хичээлээ авж байгаа нь яг Лос Анжелесд учраас хавар намрын улиралтаа заавал одоо энд хичээл авах хэрэгтэй. Тэг хичээлдээ буцаж ирээд тэг яг одоогор бол би яг нөгөө Харвардаас авсан зэр хичээлдээ бүр ингээд тесэрч дэлбэрэхэд би бэлэн. Тэг бүр ингээд бүр өстө яй та гэсэн байж байхдаа ингээд тойртой уулзлаа. Тэгээд тэр болохоор яг одоо техник технологи гэдэг зүйл асар хурдтай сүүлийн жилүүдэд хөгжиж байгаа. Тэгээ яг энэ хөгжил маш хурдтай хөгжиж байгаа энэ зүйлс маш олон сайн талтай боловч бас муу тал бас мэдээж хэрэг байгаа. Гэхдээ сайн талуудыг нь маш их зүйлсүүдийг нь олж харлаа. Дэлхийн ертөнцийн тэр аяараа оронгороо эргэж байгаа энэ зүйлсүүдийг зарим нэг зүйлсийг бол бүр мэдээд яг уу ирээдүйд болох нь бол тодорхой байсан гэдгийг нь бол өмнө нь мэдчихсэн боловч яг одоо бэлэн болсон байгааг нь хараад би бол яг энэ техникийн дэвшил дээр бүр зүгээр л шоконд орчихоо тийм шоконд орчихоо ирлээ. За жишээлх юм бол за одоо тэрийг би жоохон байж байгаа даруулъя гэж бодчихлаа. За тийм зүгээр яг сүүлийн үеийн сонин байх уу тийм гайхалтай юм ийм одоо та бүхэнтэй удахгүй хуваалцсан. Дэлгэрмээр юм байгаа гэж. Тийм. За тэгэхээр би зүгээр ихний ээлжинд одоо тэр нөгөө шууд үнцгийн яриа орхоос өмнө бас сонсож байгаа нөгөө сонсож байгаа энэ улсууд болон залуучууд одоо айгүй их бас наашаа ирэхийг ч юм уу, илээх ч юм уу тий. Айгүй сонирхож байгаа болоо гэж бодоод байна л да. Хэрвээ наашаа ирээ гэсэн бодолтой хүмүүс ч юм уу, эсвэл зүгээр сонирхож байгаа юм залуучууд хэрвээ чам руу холбогдох юм бол чи яг юу гэж хэлэх вэ? Ир гэж хэлэх үү? Наанаа сураа гэж хэлэх үү? Товчхон хариулбал. За за үнэхээр ирэхийг хүсээд мэдээлэл авахыг хүсэж байгаа залуучууд цацрал далааж байгаа гэх миний YouTube сувг байгаа. Хамгийн анхны энэ YouTube сувгийг хэдхэн сарын өмнө эхэлсэн миний зорилго бол гадаад ялангуяа Америк руу сурахыг хүсэж байгаа залуучуудтай би мэдсэн зүйлээ хуваалцаад хэлээд өгье. Тэр хүүхдүүд маань заавчгүй компаниуд руу очиод хэдэн мянган доллар, хэдэн сая доллар төгрөг төлөхгүйгээр өөрөө бүгдийг хийж чадна шүү гэдгийг би мэдсэн учраас өөрөө би бас тэр зүйлийг одоо ямар нэг компаниар дамжихгүй ирсэн учраас тэр зүйлсүүдийг бүгдийг нэг бүрчлэн зааж өгсөн байгаа. Тэгээ ирснийхаа дараа ирэхээсээ өмнө тэтгэлгүүд яаж авах боломжууд байгаа? Энд ямар гоё боломжууд байгаа? Тэр бүх зүйлсүүдийг оруулсан бичлэгүүд байгаа. За харин мэдээж хэрэг сурч боловсрох хэрэгтэй. Хамгийн номер нэгт нь бол Монголдо тодорхой хэмжээний сурах хэрэгтэй, сургуулаа төгсөх хэрэгтэй, их сургууль бас. Тэгээд ажиллах хэрэгтэй, жоохон ч гэсэн. Тэгээд ингээд дараад нь гадагшаага
явах тэр хүсэл мөрөөдлөө биелүүлэх хэрэгтэй. Заавал явах хэрэгтэй. Тэгэхээр зовлон үзэн эхэл юм үзэндээ ер нь өсөж үзэн, завж үзэн, жаргаж үзэн бүгдийг л үзэн. Тэгээд тэрнийхээ дараа эргээд эх орноо хайрлах одоо ямар сайхан жаргал тунд байсан те тэр бүх зүйлийг эргээд ойлгоно. За тэгээд нэг урайлахыг үнэхээр хүсдэг зүйл ирсэн цагаасаа л хойш хүн болгонд урайлсаар байгаа. Тэгээд өөрөө урайлгаа биелүүлж өөрөө ч гэсэн би яг тэр зүйлээ биелүүлнэ. Тэр болохоор үнэхээр хүссэн зорьсонтой хүрсэн бол буцаад яваач ээ гэдгийг урайлмаар байна. Тэгээд өөрөө зоригтой ирсэн бол ямар нэг байдлаар заавал Америк гэхгүй те гадны улс орныг зориод ажиллах гад юм уу эсвэл сурах гад юм уу явсан бол тэр зорилгоо биелүүлээ. Зорилгоосоо хазаахгүйгээр. Ингээд зорьсондоо хүрээд заавал их орондоо буцаж очиорой. Тэгээд бид хамтдаа байж ийж их зүйлийг хийж бүтээн шүү гэдгийг хэлмээр байна. За сонсчап бо та нар гэдэг. Тэг хамгийн гол юм нь тий хүлгийн жолог гадагшаага мушгих хэрэгтэй. Гэхдээ маш тий тодорхой хугацаатай тэрнээс бүр мөсөн гэсэн бол биш. Ястаа болохгүй. Заавал буцаж яваарай. Заавал тий зорилгоо биелүүлчихэд гэдэг. Зорилгоо мартаж болохгүй тий. Тэг бас нэг нөө сургуульд орхоос өмнө Эллини шоуд орсон уу? Тэр Эллини шоунд орсон талаараа нэг тий. Нэг сонирхуулаач тий. За Эллен болохоор Эллен гэдэг эмэгтэй бол би өөрөө телевиз радиогийн салбарт ингээд сүүлийн 15 жилээс учраас миний одоо ерөөс ганц шүтэн биш ирдэг хүн. Тэгээ би тэр эмэгтэйг байнга үлгэр дуурайлаа авч ингээд одоо ямар олон хүмүүсийн амьдралд өөрчлөлт хийж чадчихагаа тий. Ямар сайхан сэтгэлтэй байгаа тэр бүх зүйлсээс маш их урам авдаг. Тэгээд яг миний хувьд л мөрөөдлөөсөн. Гэхдээ анх болохоор би зүгээр яг Америкт ингээд оюутан байгаа эхний нэг 2 жил бол огт тийм бодол миний толгойд юм орчиж ирээгүй. Энэ бол үлгэрийн тийг ингээл хаа холын зүйл санагддаг байсан. Тэгээд сүулдэ болохоор арай илүү ингээд нэг юм ер нь яагаад оролдоод үзэж болохгүй гэж би ер нь яаж үзэх боломжтой бол ядаж би эхлээд Эллини шоу нэг үзчихийг л амар хүссэн. Тэгээд захиа бичээд тэгээ имейлдээ за би ингээд сүүлийн 10 жилийн хүмүүлийн ажил хийдгээ чадлынхаа хараар бусад хүүхдүүдэд одоо тэгээ өөрийнхөө өөрөөсөө дүү болоо өөрийнхөө үеийнхэн за ер нь ингээд одоо боломжгүй байгаа тэгтээ хүсэл хэрмэлзэл дүүрэн энэ залуучуудад бас өндөр настай хараа хяналтгүй хүүхдгүү ганц би хөшчүүлд ингээд тусалдгаа тэгээ энэ зүйлсийг хийгээд явах энэ урмыг өгсөн танд их баярлалаа. Тэгээд энэ шоуг энэ үзхийг хүсдэг. Нэг удаач гэсэн миний мөрөөдлийг биелүүлж өгөөч гэж захиа бичсэн. Тэгээд азар захианд маань ингээд маш сайхан одоо зөвшөөрсө хариу ирээ. За өөртөө өөрөөсө гадна гурван ингээд татн хүнээ дагуулаа ирээрээ гэсэн. Тэгээд эхний удаад ол очоод шоуг нь ингийн үзээд ингээд гарна гэсэн тийм угаас сэтгэл зүйтэй тэгээл ингээд баярлалаа л очоод үзээл гарсан. Тэгсэн чинь айгуу гоё ингээд нөгөө том том энтхийн дэлгүүрүүдийн гифт картнууд ирэх юм бичгүүд өгөөд одоо тэр нь бол ер нь бол долларууд мөнгө л гэсэн үг шүү дээ. Тэгээд тэрийгэ барьж гараад бөөм баяр гэртээ ингээд нэг хоолны юм хүм аваад тэгээд тэрүүгээрээ бас би чинь нэг жоохон хоолунд хийгээд инкераа бас нэг гадуур бас хүмүүс одоо нэг гэр орон хүмүүс их байдаг болохоор хаяадаа нэг хоолунд хийгээд өччих тиймэрхүү юм бас байдаг. Тэгээд би бас их дараачийнхан яг тэр зүйл дээр маш их талархсан учраас шин сэтгэлээсээ талархлаа. Тэгээд миний энэ сайхан мөрөөдлийг биелүүлж өгсөнд гээд ингээд цахаа бичээд орхисон. Тэгээд эргээгээд сайхан хариу илгээсэнд баярлаа гэдэг хариу ирсэн имейлэр тэгээд тэр чигт нь мартцсан байсан. Тэгжсэн чинь сая яг оны өмнө юуны өмнө Christmas юм баггүй юу? Биш яг Thanksgiving-ийн өмнөх дараах нь байна уу өмнөх юм байна. 11 сарын сүүлээр цахиа ирээд имейл ирсэн. Би бүр ингээ гайхаад Эллини шоунаас ингээд тусгаад угаар төрж ийнгээд тэрэнд хүмүүс 12 жил, 13 жил ингээд бүр тасралтгүй хүсэлт явуулаад ч ингээд бүтээгүй гэд тэгээд ингээд яаж хөөцөлдөх юм бэ гэдэг тийм комент аюух би харж ирсэн. Тийм бичлэгүүд хүртэл үзээд 12 жилийн дараа мөрөөдөл нь биелж тэр оо 10 жилд 12 өдрийн бэлэг гэдэг нэртэй тийм тусгай хөтөлбөр. Тэгээ яг Christmas зориулсан яг зөвхөн 12 өдөр тийм тусгай хөтөлбөр явуулдаг. Тэгээ яг тэр арга хэмжээнд нь өргөцсөн байсан. Би бүр гайхаад. Тэн яаж ингэж яасан юм бол тэгээ би дотроо бодохдоо тэгж бодохгүй юу. Хүмүүс нөгөө нэг Эллини шоуг дандаа алгасахгүй үздэг учраас би нөгөө за энэ хүмүүс нэгэндээ surprise барьд юм бэлээ. За энэ манай найз залуу надаа ингэ surprise барь. Яг дараа нь хэдхэн өдрийнхэн дараа битори ой болох байсан. Тэгээ за энэ яг ой болох учраас миний ойг ингээд нөгөө нэг хоёр биенийхээ ой зориулаад юм сюрприз барьчих гэж бодчихсэн тэр үедээ. Тэгсэн чинь тийм юм байгаагүй. Тэг яг очисон чинь
яг үнэхээр л өрсөн байсан. Тэгээ яг тэр өөрөөсөө гадна гурван одоо татны хүнээ бас хаяад тахуулаад ирээрээ гэдгсэн. Тэгээд өөрийнхөө одоо төрсөн ихч шиг намайг хайрладаг ихчигээ, ихчийн хаан нөхрийг тэгээ найзлуутаагаа ингээд дөрүүл яваад очсон. Тэгсэн чинь тэн дээр яг ингээд нөгөө хүмүүсээ бас их судалдаг юм байлаа. Үнэхээр тэр одоо хүмүүлийн ажиллаа хийдгүү яг бас ардтай ямар ажил одоо би радио 15 жил ажилласан гэдгийг бас бичсэн. Тэгэхээр яг дуу хөгжимтэй тэ энэ салбарт ажилласан гэдгийг бас судалдсан. Тийм учраас дуу хөгжимтэй хамаатай хүмүүсийг нэг одоо болгоод ингээд ураад тэгээд тэн дээр очсон тэр бэлэг болов нэг хүн тус бүрийн 5,000 доллараас дээш тийм бэлэг ирсэн. Тэгээд одоо энэ Jamaica гээд улс руу бас аялах ирэх юм бичиг гэдэг. Тэгээд мөр зүгээр би мөр хасгаартлаа л үйлсэн. Зүгээр яг үнэхээр яг 10 жилийн өмнө хүмүүлийн ажил эхлэхдээ би хизээч эргээд надад ийм юм ирэн шүү гэж би бодож хизээч одоо төсөөлж байгаагүй. Ер нь тийм зүйлч ер нь хүлээж байгаагүй. Зүгээр л яг бусдыг баярлуулж бусдын төлөө сайхан байгааг нь харж хүнийг чин сэтгэлээсээ баярлж байгааг нь харахад намайг эргээд аз жаргалтай болгодог учраас тэгээд дээр нь би өөрийгөө энэ дэлхийд ер нь оо хүн туслах гэж төрсэн хүн гэж өөрийгөө бодоод байдгийг. Тэгээд миний тэр одоо зүйлтэй оо тийм л бодолтой байсан чинь ингээд бүтэ 10 жилийн дараа эргээд ингээд бүр ар араасаа ингээд миний мөрөөдлүүд биелээд гэхэд бүр үнэхээр гоё эсэ. За тэгээд одоо сургуультай яаж орсон бэ? Тэ сургуультай ингээ орчлоо. Тий, сургуулийн хувьд болохоор за Харвард бас л яг бас адилхан мөрөөдөл байсан. Яг гэвэл би нэг одоо өмнө нэг битгий сонсгээд тэрэн дээр бата яриад анх тэрэн дээр нэг подкаст хийсэн. Тэгээд тэрэн дээр би бас хилчилсэн. Тэгээд өрөө үзчихсэн бол давтаад одоо хилчээд давчхан давчхан тий давчхан. Тэр нь болохоор нөгөө high bias цаашгүй тийм хилгүү хүн ирсэн би. Тэгчээ тийм хүн ч юм бол Харвард гэдэг алс холын зүйл штэ. Юу хаа байсаа орохгүй гэд. Тэгсэн чинь яг адилхан яг энэ одоо энэ хүмүүлийн ажил ингэж олон жил хийсэн учраас Харвард одоо хаалгаа надад нээсэн. Тэр боломж бүрдсэн. Тэгээд яг Харвард яг одоо том сургуулиудад мэдээж залуучууд маань маш том мөрөөдөлтэй байгаа бох тий. Тэгэхээр Харвардын сургуульд орохыг хүсэж байгаа Монгол залуучууд байх юм бол Харвардын яг одоо миний анзаараад яг 2 жилийн хооронд анзаарсан зүйл бол авж байгаа 3 том шалгуур байна гэж би харсан. За номер 1-т нь байгаа шалгуур бол одоо тэр бүх тавигдсан шаардлагуудынх нь бүх шалгалтуудынх нь онон дээр зүгээр 100% одоо авах ёстойгоос нь бүр давуулан ав тий бүр тулцсан. За энийг бол хятадууд тулгаж хийж байгаа. За эднэр болохоор юу гэдгийг нөгөө хичээлийг хийнэ гэх юм бол хийсэн шиг хийдэг болсон учраас хятадын хүүхдүүд яг хичээлээс өөр юм хийхгүй учраас аргагүй л тий. Тэгэхээр нэгт бол номер 1-т нь бол бүр үнэхээр бүр тулцсан бүр эсвэл төрцсөн тийм IQ-тэй тийм мундаг залуучууд байвал нээлттэй одоо орох боломж нэгтэн тэднээс сонгож одоо дийлэнхийн сонголт шалгаруулж авдаг. За хоёр дахь залуучууд нь ямар залуучуудыг аваад ийн гэхээр энэ нь болохоор спортын төрөлд авьяастай. За эсвэл урлагийн төрөлд авьяастай. Тэгвэл тэрүүгээрээ бүр ингээд олон жил тэрийгээ ингээд дадлага болгоод багаасаа тоглоод ингээд амжилт олсон. Харвард их сургууль болон ер нь одоо энэ чинь бол Стэнфорд, Калифорниа мужид байгаа шүү дээ. Тэгэхээр Стэнфорд, Харвард за энэ сургуулиуд маань UCLA ингээд энэ бүх том сургуулиуд спорт урлагаас авч байгаа нь бол тэр сургуулийн нэр хүндийг өргөх нэрийнхэн доор ингэж одоо өөрө амжилттай явах боломжтой тэр залуучуудыг хоёр дахь секшнд нь сонгож авж байгаа гэж харсан. За ингээд гурав дахь төрөл нь одоо яг намайг сонгож авсан төрөл буюу за энэ нь болохоор өөрөө өөрийн гэсэн зорилготой өөрөө юу хийхийг хүсч мөрөөдж байгаа. Тэгээ түүний ха төлөө хийгээд эхэлсэн. Одоо өөрийнхөө зорьсон зүйлийг мэдж байгаа. Тэгээ түүний ха төлөө аль хэзээний тэмцээд хийгээд ингээд зүтгээд явж байгаа чин хүсэл эрмэлзэлтэй. Гэхдээ би гэдэг хүн биш. Бид хамтдаа гэдэг одоо бусдын төлөө юм хийж байгаа хүмүүсийг сонгож ингэж авч ийн удаа гэж анзаарсан. Ийм гурван том шалгуур байна да гэж таарсан да. За одоо ойлгож авсан байх те. Ер нь энэ бол зөвхөн Харвард биш те. Ерөнхийдөө бүх том сургуулиуд энэ байдаг. Бүх том сургуулиудын ерөнхийдөө оюутнаа авч илсүүлэх тэнцэнээс гаргаж одоо нийгэм рүү тавьж байгаа бүтээгдэхүүнээ билдэж байгаа явц нь юу вэ? Энэ гурав дээр суурилж те хичээлэнч тэгсэн орж ийн энэ гурав дээр суурилж шалгалтаа авч хүүхдүүдэд оруулж ийн. Тийм. Тийм байна те. Яг энтэй хамаатай ганцхан зүйл хэлчихв. Энэ спорт гэдэг дээр
хүүхдээ хідэн сар төрснөөс хамаарат бас спортод өхөө өхгүй юу гэдгийг сүүлийн жилүүдэд эцэг эхчүүд болон сургуулиуд энэ амжилттай байгаа дэлхийн хэмжээний багууд сонгодог болчоод байна. За тэр нь юу гэхээр энэ Gladwell гэд зохиогчи ном дээр гардаг 100,000 цагийн биш 100,000 цаг биш. Matthew Effect гэд байдгийн тэр яг тэр ихний бүлэг дээр гардаг тэр ямар учиртай вэ гэхээр Канадын хокей баг дэлхийн номер 1 ингээ хокеер бүр үнэхээр шилдэг байсан юм л да. Тэгээд тэр багийн нууцыг ингээ судлаад үзсэн чинь юу байсан гэхээр тэр баг ерөөсөө зөвхөн төрсөн оных нь за одоо жишээ нь энэ он 2020 он төрсөн хүүхд байлаа гэхэд 20 оны 1 2 3 сард хамгийн дээдлэн 3 сар төрсөн хүүхд тавна. За тэр багт нэг ч намар төрсөн хүүхд байхгүй. Хөө яагаад? Яагаад гэхээр тухайн оны одоо ихэр төрсөн дөнгөж нэг сар гарангуут дөнгөж төрсөн хүүхэд тэр жилийнхаа 12 сар төрсөн хүүхдтэй харьцуулаад бодоод үзтээ. Би 12 сар би нэг сар төрсөн бай. За та 12 сар төрсөн бай гэж бодъё те. Тэгэхээр би аль хэзээ нэг дэлхий дээр төрөөд 12 сар болсон хүн чинь миний оюун санаа mentally миний би physically би маш хүчтэй болсон байдаг. Тийм учраас аль хэзээний өсөлтөнд орсон юм байгаа учраас спортын хүмүүсийг сонгохдоо 3 сар хүртэлхээр хязгаарладаг болсон. Тэгээ яг энэ одоо зүйлийг Америкч гэсэн одоо өө ин анда Канадын хокей баг ийм зүйлийг хийгээд амжилттай байсан олон удаагийн авраг болсон юм байна. Тэгвэл бид нар ч гэсэн энийг хэрэгжүүлэх ёстой гэдэг. Ингээд 50 мужууд маань ингээд ар араасаа бүгд яг энийг хэрэгэлсээр хагаад хамгийн сүүлийнхэн сая ингээд хавай яг сүүлийнхэн энийг хэрэгжүүлж эхэлсэн мож байгаа. Тэгэхээр бас яг хүүхдээ хизээ төрсөн бэ гэдгээс нь бас хамаараа тийм бас шалтгааллах зүйлсийнх нь бас нэг болж байгаа шүү. Тэгээ би бүр энэ дээр бас өөрийнхөө гэр бүлийг бас бодож үзэхгүй юу? За би тэгвэл манай гэр бүлээс тийм юм байгаа мó спортод яалаа гэнгүүт. Миний аав спортын үн насаараа спорт юм байсан. Тэгээ сагсан бөмбөг гэдэг зүйл бүх насаа зориулсан. Өөрө бас сагс маш сайн тоглодог байсан. Тэгээ аав маань болохоор 3 сар төрсөн. Тэгээд би н их өндөр одоо аав ээж нь тийм өндөр биш хэрнээ өөрөө их өсөглөн өндөр. Тэгэхээр нөгөө багаасаа сагсаа тоглосоор байгаа бас өссөн байх. Гэхдээ ер нь ал нөгөө яг үеийнхэн дотроо ижилхэн оных мөртлөө хажууд нь хамаагүй одоо өндөр. Тэгэхээр нөгөө найзууд нь болохоор юу гэдгийг намар төрсөн ч юм уу, өвөл төрсөн ч юм уу тийм оны сүүлээр төрсөн хүмүүс байх юм бол ингээм амжилттай байх. За. За ойлгомжтой. Одоо хоёулаа гол яриандаа оръё. Одоо ингээд энийг сонсож байгаа бас YouTube дээр үзэж байгаа ч юм уу тийм усуд болол цацаа гэд энэ эмгтээтэй бол танилцсаж одоо төвшөөгийн подкастыг сонгон сонсдог усуд болол одоо ингээд тантай танилцсаж амжиллаа. Би ийж бас сайхан танилцаад авлаа. Одоо гол нь та бүтээ юу хэлэх гээд байгаа вэ гэхээр түрүүн хоёлоо нэг хэлэхээс өмнө ярьжсэн зүйлүүд байгаа шүү дээ тийм. Одоо ингээд таны ингээд одоо нэг талаараа стресс дүүлнэ гэж би бол хэлмээргүй байна. А зүгээр энэ бүх мэдээллүүдийг ингээд тархиндаа авахар ингээд одоо та дэлбэрчих гээд байна гэж хэлээд хэсэн шүү дээ тий. Тэгэхээр би бас тэр мэдээллүүдийг бас ингээд сонсомоор байна. Энэ подкастыг сонсож байгаа усуд сонсомоор байна. А яагаад вэ гэхээр энэ өөрөө хамгийн сүүлийн мэдээлэл байгаа. А энэ мэдээлэл Монгол руу ингээд Монгол залуучууд руу ингээд очих гэсээр байтал нэг талаараа ингээд маст гэж хэлээд байгаа шүү те маст очих гэсээр байтал бас нэг жоо хоцорсон мэдээл болчихгүй те тедэр маань хоцорчихгүй те гэж айгаад байна л да. Тэг яг үнэ одоо хоцрох цаг алга бид нарт яг үнэ. Тэг яг үнэндээ хоцрох цаг алга байна. Идэ чи ингээ хүлээхгүй шүү те. Зүгээр л ингээл дайраа дайраа л өнгөрөх гээд байна те. Тэгэхээр та бүтээл яг юунаас эхлэхээ бол би мэдэхгүй. Гэтэл та бол яг юунаас эхэлж ярихаа бол мэдж байгаа. Би юунаас эхэлж асуухаа бол мэдэхгүй байгаа учраас тань тэр болцоог нь олгоё. Яг юу болоод байна вэ гэдэг асуултаар л асуумаар. За. За тэгэхээр би яг миний хувьд ягаад бүр ингэ дэлбэрэх гээд байна гэж бүр түр эхлэлдээр ярьсан бэ гэхээр яг Harvard дээр сая өвлийн ингээ семестрээ дуусгачаад ирэхэд яг техник технологи гэдэг зүйл асар хурдтай хөгжиж байгаа. Тэгэхээр энэ зүйлийг хүн төрөлхтөн гэдэг зүйл өөрснийхөө бид нар өөрснийхөө хэрэгцээндээ зориулж энэ зүйлийг бүтээсэн анх гэтэл яг одоо техник маш хурдтай хөгжиж байгаа учраас түүнээс болоод те бидний төсөөллөөс даваад одоо
зарим хүмүүс төсөөлж амжаагүй бодож ч амжаагүй байгаа зүйлсүүд болоод байна яг одоо. Тэгэхээр энэ техник гэдэг зүйл маань хөгжөө. За хамгийнхний жишээ гэх юм бол техник хэт их хөгжснөөс болоод яг одоо энэ хөгжсөн сүүлийн жилүүдэд гэхэд 65 million хүмүүс гэж байгаа байхгүй. Тэгэхээр 65 сая хүн аль хэзээний роботод ажиллаа алдсан автомашин. Машин одоо энэ техникт. За 2025 он гэхэд дахиад 5 саяас дээш хүн дахиад ажиллаа алдна гэж байна. Тэгэхээр яг энэ тохиолдолд хүн өөрөө роботоос одоо бид нар уг нь өөрсөндөө зориулж өөрсөндөө үйлчлүүлэх гэж энэ роботыг хийсэн. Тийм учраас бид нар роботны урд гарч алхах ёстой байтал бид нар эдийлэн зарим хүмүүс болохороо дийлэнх нь яг уу яваад байгаа. Гэтэл зарим хүмүүс энэ нэг одоо урд нь гарч чадах алхаж чадахгүй манлайлах ёстой байтал урд нь гарч чадахгүй байгаа роботныхаа ард нь чирэгдээд яваад байгаа учраас түүнээс болоод одоо ингээд улам энэ одоо юу гэдэг хүн төрлөختөө ажилгүй болох энэ харамсалтай зүйлсүүд нь ихсээд байгаа. Тийм учраас бид роботноос ухаалаг байх хэрэгтэй байна. Өмнө нь одоо юу гэдгийг одоо бүр яг багш нар яг тэгж хэлсэн. За тэрний юу гэсэн гэхээр өмнө нь work hard, study hard гэж ингэдэг тийм. Одоо бүр ингээл хэвээр өдр шингүү тэргээ нүд гэд мэдээч тэр одоо зүтгэл бол байлгүй яах вэ? А тиймээ яг одоо сая хэлсэн зүйл нь болохоор work smart. Тэгээд study smart. За энэ болохоор зүгээр л маш ухаалгаар өөрийнхөө 24 цагаа маш зөв хуваарлаад өөрийнхөө golden hour буюу тий хүн болгонд өөрийн гэсэн golden hour байгаа. Тэгэхээр хүн болгоных өөр. Хүн болгоо өглөөний хүн байх албагүй. Тэгэхээр өглөөний хүн, өдрийн хүн, оройн хүн, шөнийн хүн гэж байгаа. Тэгэхээр хизээний хүн бэ гэдгээ өөрийгөө эхлээ таньж бол. Ингээд golden hour та таараа тэр golden hour та ингээд маш үр бүтээлтэй ажиллах нь одоо ухаалгаар өөртөө зарцуулж байгаа цаг болж байгаа. Тэгэхээр бүх зүйлд одоо энэ роботос илүү ухаалаг байж ижил би цаашаа явна. За тэгэхгүй болов яг одоогийн байдлаар шууд одоо хэрэгжүүлээд эхлэх гээд байгаа нэг зүйлс нь юу вэ гэхээр одоо хэдхэн жилийн дараа эхэлж байгаа энэ зүйл болохоор нэг талаасаа сайхан юм шиг сонсогдож байгаа боловч нөгөө талаасаа айдастай санагдсан надад. Тэр нь бид нар одоо энэ нийгэмд одоо энэ сөрөг бодолтой танах чи positive Mongolia гэж байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ positive гэдэг үгний эсрэг чинь negative гэдэг үг байгаа шүү дээ. Сөрөг. Тэгэхээр энэ хүн болгонд сөрөг memory буюу дурсамжууд, сөрөг дурсамжууд, сөрөг бодлууд байдаг. Тэгэнгүүт хүний сөрөг дурсамж, сөрөг бодлууд хүнийг эргээгээд муухай зүйл хийх, буруу зүйл хийх, эргээд нийгэмд буруу одоо энерги тараах тэр нөхцөл үүсдэг учраас хүмүүсийг тэр зүйлсээс нь ангижруулахын тулд бүтээсэн хүмүүсийн энэ одоо бидний тарих оюун санаа тарихны тэр муухай бодлуудыг авч хаяад имчилдэг mentally physically биеэр нь ч тэр оюун санаагаар нь ч тэр имчлэх юм бүрэн боломжтой. За ийм зүйлийг судлаад хийж байна. Цаагур чинь. Тийм. Ийм юм одоо дэлхийн даяар өрнж байна. Тэгээд ерөөхдөө тэгээд одоо 2050 он гэхэд хүн болгон одоо ялангуяа одоо бид нар ч одоо ингээ дахиад хүүхэдтэй болно тий. За та хоёр маань дахиад хүүхэдтэй болно. Би ч бас ирээдүйд хүүхэдтэй болно. Бид нар ч бас дүүнэртэй. Тэгэхээр бидний дүүнэрийн хүү за биднээс эхлээд Y generation дараагийн буюу одоо яг 1995 оноос 2012 он хүртэлх Gen Z буюу одоо generation тэгээ дараагийнх нь 2012 оноос 2025 он хүртэлх төрж байгаа хүмүүс маань болохоор одоо танай охин байна те Alpha generation энэ үеийн энэ хүмүүс болвол яг амьдрах бидний 21-р зуунд амьдарч байгаа бидний энэ харах хамгийн тийм одоо өрмөц зүйл болвол маш том ийм өөрчлөлтөнд дунд transfer бид нар ингэж 90-ыг ингэж харах нэ. Тэгэхээр энэ роботтуудтай зэрэгцээ л амьдрна гэсэн үг. Тэгэхээр роботууд гэхээр одоо ингээд төсөөлөл нь бол нөгөө терминатор дээр гардаг мардаг гэх тийм робот бодоод тах шиг байна тий. Аль хэдийн яг үнэндээ гар утс гэдэг нь робот тий бид нар ингээд одоо амьдралаа мэдүүлсэн 24 цагийнхаа дийлэнхийг бас ингээд тэн дээр өнгөрөөчгөөд байна тий. Бараг унтах цагаас хумслан барин тэн дээр ингээд ухаал ингээд байж байна. Яа харахгүй робот бидний хажууд ингээ те нэг гэр бүлийн гишүүн болоод тэгээ тэр роботыг бид нар төрж байгаа хүүхдүүдтэй ухаан орж явахт нь танилцуулаа те биднээс илүү байхгүй харин тэгхээс өөр аргагүй байдлаар ороод байна л та те ерөнхийдөө бол те
Тэр би энэс юу асуух гээд байна вэ гэхээр одоо тэр мундаг сургууль зааж байгаа багш нар яг энэ үед энэ тохиолдолд ер нь яа гэж зөвлөж байна. Хүн төрлөختний бидний. Тэгэхээр яг одоо бид нар бол яг яах ёстой юм бид нар те? Сайн сурал гэж байна. Ерөөсөө те. Ерөөсөө одоо эндээс юу гэх юм би ганцаараа энийг сурахгүй ээ надаа эн чи хэрэггүй гэд зүхтаагаад явах ямар ч арга байхгүй. Тэгээд яг одоо яг энэ дээр сур гэдэг мэн уучлаарай яг гэсэн тий. Яг ямар хэлбрээр хэлээд байна уу тий? Одоо тэр нь болохоор яг энэ техник технологи гэдэг зүйлийг л ойлгохыг л хичээх хэрэгтэй. Ялангуяа энэ смарт болоод бүх зүйл гарч ирж байгаа энэ зүйлийг ойлгох хэрэгтэй. За тэгээд дээрэс нь нэг гол мессеж нь болохоор техник технологиг бүтээж байгаа хүмүүс хүмүүс. За энэ хүмүүс манд нэг талаасаа амтны нэг төрөл. Хүн бол бас л амт шүү дээ. Тэгэхээр хүний хүмүүсийг тэгж хилээд байгаа. За би сүүлийн үед болохоор би энэ нөгөө Ноа Харари гэдэг ийм Оксфорд төгссөн, Оксфордын их сургууль төгссөн залуугийн лекцүүд, номнуудыг бас их сонирхож, одоо лекцүүдийн яг сүүлийн тоног бол бүр галзуртлаа үзэж байна. Тэг яг энэ залуугийн ярьж байгаа бас ингээд ярилцлуудаас ингээд харах нь бас яг л үнэн бас санал нийсэн л дээ. Яг энэ яг Харвардын их сургууль дээр байсан зүйлтэй яг жил байсан. Тэр нь болохоор хүн төрөлхтөн гэдэг зүйл ингэж халдаж болдог амтд гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр биднэрт халдаж болдог зүйл нь юу гэхээр хакердж болдог зүйл. Одоо юу гэдэг нь хакэбл гэхэр чинь тий хакердж болдог тийм зүйл. За тэр хакердах зүйл нь юу гэхээр техник технологи. Энэгээр биднийг хакердна. Тэгээд хакердуулахгүй тулд бид нар маш сайн мэдээлэлтэй байх хэрэгтэй. За яг хүсэх хүсээгүй ч угаасаа хакердуулах тохиолдол байна. Гэхдээ тэр нь бол яг юу гэх юм яг нэг байж болох хэмжээний л мэдээлэлээ өгөөд бусад нууцын зэрэгэлтэй бүх зүйлээ бүх өөрийнхөө хамтар сошиал дээр дэлгэж тавихгүй байгаа ч хэл гэдгийг бас хэлмээр энэ. Гэхдээ ингээд нөгөө өдр шүнгүү банк бүх юм дээр бүх юм нээлттэй нэгээ тавьчихаар бас эргээгээд оо эргээгээд өөрийн чинь эсрэг тэр мэдээллүүд ашиглагдах тийм оо маш их магадлалтай. Тийм болохоор энэ интернет орчинд ашиглаж байгаа ашиглах хэрэгтэй. Гэхдээ маш зүгээр ашиглах хэрэгтэй. Гэдгийг бол их анхааруулж бас хэлж исэн. Тэгэхээр бид нар бол маш хурцтай энийг сурах хэрэгтэй байх нь байна. Хизээч ард нь гарч хоцорж алхаж болохгүй. Маш хурдан байх хэрэгтэй байна. За тэгээд яг тэр нөгөө нэг хүн гэдэг амтан гэдэг дээр ярихад хүн гэдэг амтан яагаад одоо түүхэнд энийг ярьж байгаа байхгүй юу? Түүхийг судлаад үзэхээр хүн гэдэг амтан яагаад бусад амтнаас ялгараад энэ дэлхий дээр ийм мундаг амжилттай явж байгаа юм бэ гэдгийг судалсан байгаа юм л да. Тэгэнгүүт бидний хамгийн том даваа тал юрдөөсөө ингэж бүлэглэж бөөнөрөө эвлэлтэн нэгдэж нэг нэгэ дэмжиж ингэж хамтдаа өсөж хөгжсөн учраас энэ бол бидний амжилтын хамгийн том нууц байсан. За тэгээд яг шууд одоо шударга хэлчихье те. Энэ нь болохоор жоохон хэцүү сонсогдсон надаа. Гэхдээ тэр бол яг одоогийн байдлаар хөгжиж чадахгүй байгаа. Яг одоогийн байдлаар үнэхээр юм хэцүү байдал байгаа жижиг том тийм одоо жоохон дампуурл руугаа явж байгаа улс орнуудын буруу болвол одоо буруу гэх юм алдаа гэх юм уу те тэр мистик болвол нэг нэгэ дэмждэг тийм улсууд явахгүй байгаа тийм улсууд хөгжихгүй байгаа магадгүй том удахгүй сүнөх юм одоо тийм улс байхгүй болох магадлалтай гэж байгаа. Тэгэхээр яг зүгээр энэ дээр нуухгүй хэлэхэд миний толгой дотор миний их орно л бодгцсан. Тэгэхээр зүгээр би зүгээр алдчих уу дээ те бид нар нэг нэгэ дэмжихгүй ингэж явж байгаад алдчих уу дээ бид нар ингээд энэ мундаг орнуудад бидний дата мэдээллүүд ингээд нэмэгдээл очиод байгаа учраас төд удахгүй бид нар аль нэг мундаг их орных нь улсынх нь ингээд харьяалалд очих магадлал маш өндөр байгаа учраас бид нар нэг нэгэл дэмжих хэрэгтэй. Тэгэхээр яг одоо байгаа энэ Y generation-ийн үеэс эхлээд дээшээгээ бид нар дүүнэр та хүүхдүүдтэй нэг нэгэ дэмжих гэдэг тэр сэтгэлийг ерөөсөө төрсөн ухаан орсон цагаас нь суулгах хэрэгтэй. За тэгэхээр би яг таны саяны ярьсан юмтай бол маш их санал нэгдэж байна. Яг л энийг бид хоёр бас одоо гэр бүлэрээ монголчуудад ойлгуулахыг аягүй хүсдэг. Эвлэлтэн нэгдэх хэрэгтэй байна гэж тий. Тэгэхээр алдарт Харвардд хүртэл тий. Одоо таны мундаг наад сургуульд хүртэл энийг хилж байна. Эний талаар судалгаа хийлээ тий.
тэгээд хэлсэн байна. Яа харахгүй үнэн. Эвлэлт нь нэгдэж чадахгүй байгаа улс их орон хөгжихгүй гэж тэ. Тэгэхээр манайхам нэг эвлэлт нь нэгдэх гэдэг ойлголтой айгүй буруу ойлгоод тэгээд эвлэлт нь нэгдэж чадахгүй байгаад байгаа болов би хувьдаа хардгийн. Тэр нь юу вэ гэхээр эвлэлт нь нэгдэн гэхээр нэг санаа бодол төр бүгд нэгдхийг хилээд байгаа юм байна гэж ойлгоод өгдөг. Энэ бол миний хувьд бол биш. А эвлэлт нь нэгдэн гэдэг маань би нэгэ хүлээн зөвшөөрхийг л хэлээд. Би чамайг хүлээн зөвшөөрнө, чи намайг хүлээн зөвшөөрнө. Тэгжээ чип дээр яг эвлэлт нь нэгдэж чадна. А тэрнээс би чамайг өөрийнхөө санал бодол төр яг ийм бодолтой байгаж чиж хоёулаа эвлэлт нь нэгдэх хэрэгтэй шүү дээ гэж дайраад иж болохгүй юм шиг надад санагддаг байхгүй. А би чамайг хүлээн зөвшөөрөө, чи намайг хүлээн зөвшөөрч чип дээр эвлэлт нь нэгдэж чиж дундаас нь чип дээрээс яг нэг санаа босч ирэх юм шиг. За чи ийм юм чинь би ийм юм чинь бас найзд нэг ийм санаа байна. Хоёулаа энийг хийе. Чи тэрийг хэрвээ хүсээ дэмжих юм бол окей. Энэ одоо хоёулаа эвлэлт нь нэгдэж яг хөгжлийн одоо гараа руугаа явж гинэ гэж би хувьдаа бодоод байна тий. Тэр энийг л манайхан бодоод ойлгочороо эвлэлт нь нэгдэх хэрэгтэй юм байна. Тэгжээж бид хөгжих ёстой байна гэдгийг ойлгочороо гэдгийг хэлэмээрээ. За одоо төгсгөлийн хоёр асуулт үлдээ. Энд дээр боловсролын салбарын юм дээр гэлчихв. Саний хэлнэ нэгдэх гэдэг. Яг нөгөө боловсролын салбарт яалтч байхгүй яг хэлмээр ингэж одоо санагдсан. Тэгээ би өөрийнхөө их сургуулийн багш энтертэй одоо захирал энтертэй бас ярахаар ингээд тохирсон байгаа. Тэгээд бас давхар үзэж байгаа бол те сургууль хүмүүжүүлэгч эсвэл одоо давхар видео хийдэг ер нь education талдаа ажилладаг хүмүүс ч юм уу бас мэдээд авахад нэг зүйл нь Harvard-ийн сургууль маань 2 жилийн өмнө анх хичээл авч явах болохоор яг л бас сургуультай адилхан гараар ингээл эсээ бичээл бичсэн эсээгээ шивээл ингээл сабмит хийгээл ингээл даалгавраа биелүүлдэг байсан. Тэгээ яг энэ жилийн хувьд ингээл ялгарх нэг онцлог нь юу байсан гэхээр илүү их ерөөсө багаар ажил гэдэг болсон. Ингээл групп ажиллагааг илүү ингэж дэмжиэд нэг нэгээрээ ажиллах бол тийм чухал биш. Яагад гэвэл чи сургууль төгсөөд гараад гараал чи хүмүүстэй хамт хүмүүсийн дунд орж багт ажиллана. Тийм учраас чи багт юу хийж чадах вэ? Багаар ажиллахад бусд хүнийг хүлэн зөвшөөрөх яг саяны хэлсэн зүйл ахгүй. Бусдын санаа бодлыг хүлэн зөвшөөрч өөрийгөө бас хүлэн зөвшөөрүүлэх юм юмд суралцах чадвар. Тийм одоо тийм хүндэтгэлтэй байх тэр зүйлийг суралцах тэр маш чухал учраас багаар ажиллахыг нэгдүгээр санал болгож байн горьн бүх хичээлүүд нь тийм байгаад. За хоёр дахь том өөрчлөлт юу байсан гэхээр өмнөх тгийш нь гараар бичих хуучны хэм маягаас ерөөсө эрс татгалцахыг маш их одоо хичээж өөрчлөлт хийж байгаа юм байлээ. За тэр нь болохоор бүгд одоо ингээд подкастын өрөө нүцтэй болсон. Оо ямар гоё. За микрофонуудаа тавьж сууж байгаад бид нар өөрснийхөө хоолойг ашиглаад за миний үзэл бодол бол би өнөөдрийн хичээлийн энэ юм дээр би ингэж бодчихъя. Би энэ дээр нь санал нийлэхгүй байна. Би энэ дээр санал нийлж байна. За ингээд би сөксгөлд би ингэж дүгнэж байна гэдэг ингээд би өөрөө өөрийнхөө хоолоогоор подкаст хийн. За видео нь болохоор группээр видео хийн. За iMovie дээр хийдэг юм уу тийм ингээд edit хийдгэн edit хийгээд хамтдаа тэр одоо инээлдэж анаалдаад ингээд хийจีน. Тэгэхээр энийг бид нар Harvard хэлж гинэ гэдэг чинь ингээд удахгүй Америкийн бусад амжилттай улс сургуулиуд маань хэрэгжүүлээд эхэлнэ. Мэдээж бас өмнө нь бас яг podcast энэ чиг өөр сургуулиуд ч гэсэн хэрэгжилж эхэлжсэн. Тийм тэгэхээр ингээд цааш нь энийг бас хэрэгжүүлээсэй тийм. Харин тийм ээ. Боловсролын систем дээр өөр мөрөөтө болцсон. Одоо ер нь бүр тийм болцсон байгаа. Боловсролын систем дээр л бид нэг бибинийг хүлэн зөвшөөрөх гэдэг ямыг л айгүй сайн хичээл рүүгээ одоо тий ангийнхаа хүүхдүүдийг хүлэн зөвшөөрөх ядч ил ангийнхаа даргаыг хүлэн зөвшөөрөх тий энэ ямыг л боловсролын систем рүүгээ бид нар хичээл одоо хиймээр юм шиг санагдсан. Бидний үеийн боловсрол бол 20 дугаар зууны боловсрол шүү дээ. 20 дугаар зууны боловсрол ингээ харахаар улам бидний хооронд нь өрсөлдөж улам би чамааг те хүлэн зөвшөөрөхгүй байх тэр тал руу л оролдог байсан боловсрол юм болов хооронд нь өрсөлдүүлээ те ангиар нь өрсөлдүүлээ нөгөө ангийг нөгөө ангитай нарцуулж өрсөлдүүлээ те энийг юм байсан болоо да гэж би л хувьдаа харсан байхгүй. Тэгэхээр энийг л бид нар өөрчилж ээж энийг л хүүхдүүдэд одоо өшөө илүү би бинийгээ хүлэн зөвшөөрүүлж ээж гэдэг хүлэн зөвшөөрснөөрөө цаана нэг тийм дойжоогүй байдал те болчихгүй гэж айгаад идэг юм шүү. Үгүй шүү дээ. Хүлэн зөвшөөрч тэр хоёрыг санал нэгжиж амжилтанд хүрдэг. За энэ дээр нэг юм байна. Одоо төгсгөлийн хоёр асуулт байна. Тэгээд нэг асуулт нь маш их бит өөрлөө ирдэг. Тэ асуултыг би танаас сумаар байна. Яг үгээр та одоо яг энэ чухал газар байгаа. Дээрээс нь чухал сургалт сурч байгаа учраас би асуумаар байна. Тэгээ энэ нь өөрөө бас ингээд
энд байгаа усууд ч бас мэдээж энэний талаар аягүй хөөцөлдөж хайж явдаг байх л та. Энэ юу гэхээр мэрэгчээ сонголт. Маш олон хүүхдүүд бид өөрлөө ингээд тийм одоо би 10 жилээ төгсөж байгаа мэрэгчлээ би юугаар сонгох вэ төшаахаа төлхөн ихчээ те та надад зөвлөөч би тэр яг үндэ ингээд мэдөө чи инженер бол гэж хэлэх хэцүү те за энэ мэрэгчл мөнгө олоод байгаа шүү тэр их хэцүү ай хэцүү үед үхэхгүй тэр энэ дээр юу гэж хэлмээр вэ энд яг ийм бодол төрч юм уу эсвэл ийм юм дээр гацчихад байгаа хүмүүсд юу гэж зөвлөдөх юм бэ За яг энэ дээр болохоор техник технологи хөгжиж байгаа учраас энэ хурдцтай хөгжиж байгаатай заавал уялдуулж дараагийн 30 жил 10 жил 20 30 жил яг хамгийн цаатал нь одоо 2050 оны байдлаар юу одоо энэ одоо техник технологи ямар мэрэгжилтэй илүү их уялдах вэ гэдэг талаас нь сургууль маань тайлбарлсан. Алга болгохгүйгээр тий булааж авахгүйгээр тий. Тэгэхээр сургууль маань яг тэр талаас нь тайлбарлсан. Тэгэхээр бид нарын дүүнэр за бид нар бол одоо би салгиж байхгүй шүү дээ тэгэхээр бид нарын дүүнэрийн үе за бид нарын хүүхдүүдийн үе одоо шинээр төрөх хүүхдүүд маань за бид нарын сонгох одоо бас мэрэгчлээ сонгох код ирээдүйд хийх зүйлээ бодож байгаа дүүнэр маань та нар маань болохоро юу гэлүү анхаарах вэ гэхээр за яг одоогор энэ хүний тархийг шууд аваад оюун санааг нь копидод тийм видео хүртэл одоо сая 2 хоногийн өмнө засаглаа шүү дээ. Тэгэхээр яг ийм бүрэн боломжтой болцсон байгаа энэ үе маань өөрөө жишээлбэл хамгийн ихний алга болж байгаа мэрэгчл бол машин барих, жолооч гэдэг мэрэгчл байха болох чинь. Машин өөрөө өөрийгөө барьдаг юм ухаалаг болж байна. Бид нарыг ингэж аваар хийдэг, аваар ослолт гаргадаг тэр олон жилд гаргадаг хэдэн тэрбум ослоос илүүтэйгээр автомашины өөрөө өөрийгөө барих тэр систем илүү аюулгүй болж байгаа. Тэгэхээр нэгдүгээр жолооч гэдэг мэрэгшил байхгүй. За хоёрдугаарт эмч гэдэг мэрэгшил маш олон тоогоор байхгүй болно гэдгийг хэлж байгаа. За энэ дээр болохоор яг мэдээж хэрэг тэр техник технологи гэдэг зүйлийг хүн төрөлхтөй хийж байгаа учраас мэдээж эмч байна. Гэхдээ тэр эмч нь илүү их яг одоо хойлоо бодит хүн яриа сууж байгаа та адилхан яг юм хүнтэй ярилцаж сэтгэлээ онгойлгодог сэтгэл зүйч гэдэг юм уу тийм мэрэгчлэл нь илүү ихээр одоо эрэлттэй болно. Илүү их болно. Тоон илүү тоогоор тийм. Бусдаар эмчнэр маань роботууд болж хувирна. Тэгэхээр энэ дээр одоо яа юу яриад байгаа нэгэ зарим хүмүүс энэ галзуурц юм уу гэж бодох байх. Яг хөө зүгээр одоо зарим тохиолдолд одоо бид нар ингээ бие ингээ тавгүй болонгот оо миний би нэг л биш байんだ. Би одоо яг ингээд яг юу болох байгааг мэдэхгүй байна гэд имлэг явдаг штэ. Тэгэнгүүт ингээд Монголд маань яг үнэхээр энэ техник технологи байхгүй учраас дэвшилтэт технологи байхгүй ба бүрэн байхгүй учраас бид нар шийдэж чадахгүй гадаад руу хүмүүсээ явуулаад байна да. Өвчтөө байгаа хүмүүсийг манайх оншилж чадахгүй нэ. Монголдөө оншилж чадахгүй байна. Америк руу яв, Англи яв, Австрали яв. Одоо тэгээ Азийнхаа Солонгос руу яв, Тайланд яв гэж явуулдаг тий. Тэгээд ингээд тэд нар нь яг очиод үнэндээ яаж тэр оншоо мэдээд байгаа юм гэхээр робот техникүүд л тэрийг мэдчих оншилж өгч байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо жишээ нь нэг ясандаа болов яг одоогийн байдлаар энэ техник технологи гэдэг зүйл биднээс илүү одоо танаас илүү таны тухай надаас илүү миний одоо би өөрөө өөрийгөө мэдж байгаас илүү миний тухай тэр автомашин робот автомашин гэж ядах юм аа тэр машинууд илүү их намайг мэдчихэна л гэсэн үг. Одоо яг л нэг ээж хүн хүүхдээ те 3 4 настай ахт нь өлсөөд юм уу ингээд үлснөөсөө олоод амар уурлаад ингэнгүүт чи үлсэг байна аа. Миний хүү биш уурлаагүй байна аа. Миний хүү үлссэн л байна. Маа энийг идчих гэхээр идчихэл энийгээ гүйдэгтэй адилхан тий. Зарим үед бид нар ээжүүд маань бидрээс илүү бидрийг мэддэг. Яг тэрнтэй адилхан энэ бүх одоо дата бидний тухайн информашн нэмэгдсээр байгаад яг энэ автомат энэ роботууд маань бидний тухай илүү их мэдлэгт мэддэг болж бид нарыг яг хаана юунд болохгүй байгаа бүх зүйлийг нь ингэж олж өгдөг болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр одоо яг 6 мэрэгжил хамгийн хэрэгцээтэй байхыг хэлж өгч ийсэн. За би санаж байгаагаас эхлээд хэлчихье за. За хамгийн ихнийх нь болохоор яг тэр саяны сэтгэл зүйч одоо ингэж сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг ийм эмчийн салбарын байгаа. За түүний дараа болохоор инженерийн бүх төрөл байгаа. За мэдээж хэрэг роботын 900-д амьдрах учраас техник технологитой хамт амьдрах учраас бүх төрлийн инженерүүд IT за бусад тэр бүх төрлийн инженерүүд орж байгаа. За тэгээд
түүний дараагийнх нь болохоро яг information system of security буюу бидний энэ нууцлын мэдээллүүд байж штэ тий тэгэхээр яг энэ олон нууц мэдээллүүдийг бид нар ингээд хадгалж үлдэх хэрэгтэй байгаад байна да нийт бүх юм зарлахгүйгээр тэгэхэд тэрийг хадгалах тийм ажил хийдэг тийм хүмүүс бас их олон тоогоор хэрэгтэй болно гэж байгаа. За тэгээ дараагийнх нь болохоро им одоо юу гэдэг нь нэг маш ухаалаг одоо энэ бүр төрхтөө тийм гифт төрсэн intelligent гэж хэлдэг тий тэр ухаалаг хүмүүс илүү их эрэлттэй болно. За магадгүй бидрийг нөгөө миний санахын л их эрдэн боловсралтай мундаг ингээл хүмүүс хаа заримдаа цагаан солиотой ингээл бүр ингээл нэг юм цагаан солио туссан шүү дээ. Номын цагаан солио туссан мцсан ингээл нэг баг байхад л нэг сонинд тгийж мэгээд идэгсэн. Тэгээ одоо болохоор тийм хүмүүс бүр маш их эрэлттэй болно. Яагаад гэвэл тийм хүмүүсийн тархинаас гарч байгаа зүйлсүүд л тэгээ одоо ирээдүйд гарах одоо хийгдэж байгаа энэ том техникийн өөрчлөлтүүдийг илүү их давж юм хийх учраас. За тэгээд клипэч би энэ дээр уг нь бичсэн бүр тэмдэглэсэн юм байгаа. Хараад санснасаа хилээд. А тэгээд математикийн чиглэлийн буюу за энэ нь болохоро одоо яг нэг жишээлх юм бол финанс одоо бодох тэр тал дээр бас яг математикийн чиглэлийн хүмүүс бас байна. Гэхдээ энэ бүр одоо байгаа шиг юу гэдгийг нөгөө банкнд ингээл тоо бодоол ингээд хүмүүс биш одоо бүр илүү нарийн математикийн төрөл гэсэн үг. За тэгээд үлдэх өөр мэрэгчлүүд нь давхар биомедикал энэ болохоор одоо нөгөө инженер дотор давхар орно. Яг одоо энэ хүн дотор юу болоод байгаа тухай илүү судалдаг тий тэр хүмүүсийн мэрэгчл илүү нарийн мэрэгчлүүд гэсэн үг шүү дээ. Гэтэл төлхөө сэтгэл зүйн талаасаа билгүү. Тий сэтгэл зүйн талаасаа би ихтний дотор юу болж байгаа юм яаж ажилтгийг бас давхар. Ягаад тэгэхээр яваанда энэ ихтгтээ энэ болохоро бас давхар энэ төвөгч бас энэ одоо ирээдүй яг одоо болж байгаа энэ техникийн бүх зүйлсийг хийж байгаа. Би энийг болохоор юунаас яг энийг бол харуултаас сонсоогүй шүү. Аа би энийг Facebook-ийн нэг үсгэн байгуулагч миний одоо тэр судлаад байгаа гэдэг Ноа Харари гэдэг энэ эрдэмтэн хоёрын ярилцлагаас үзсэн. За тэгээд тэр нь болохоор яг сая чин аа тийм дотроос нөгөө нэг би яадаг гэдэг дээр ингээд ийм хагас яванда одоо яг биднэрийн биеэр ингэж яг хүн хүний биеэр ингэж төрдөг тийм хүн байха болно гэдгээд тэгээд байгаа байхгүй юу? Хүн өөрөө яг бурхны өгөгдлөөрөө төрдөг байгаа байтал нь болно. Одоо тийм байхгүй. Одоо юм хагас гэх юм уу? Одоо ингэ таны копицсан хөлбөр амар олон байна. Тэр бол яг ойрхон байгаа. Аха. Ингэ таны копи бол хаас айгу хийчих болно. Одоо ч гэсэн хийчих болно. За. За, ирээдүйд болоод ирэнгөө сүлдээ яг ийм хүн биетэй одоо яг бүр тэр чигтэй хүн биш төрөх одоо төрөх юу нүх төрөл өөр болно гэдэг байхгүй юу? Тийм болохоор энийг ингээд нөгөө хамт ягаад тэгэхээр бид нар чинь ууж идчихэж байгаа энэ хэрэгжилж байгаа бүх зүйл чинь өөрчлөгдөв л юм. За бид нар чинь нэгэд харин ийм том 21-р зуун гэдэг энэ том өөрчлөлтийн энэ зуунд амьдарч байгаа учраас л энэ дэлхий дээр юу болоод байна гэж илүү ингэж гоё өргөн том хэмжээнд юм бодож харж сэтгэж ингэж нөгөө өөрийгөө хөгжүүлэхийн төлөө, улс орноо хөгжүүлэхийн төлөө, энэ дэлхийн төлөө тий, өөрийнхөө чадах бүх зүйлийг ингээд хийхийн төлөө ингэж хичээх хэрэгтэй юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Тийм, тэгэхгүй болохоор өнөөдөр ингээд манай ингээд инфлюенсер залуучууд гэсэн би урайлж хэлмээр байна. Зүгээр ингээд би ийм хופц өмссөн байх шүү гэж харуулхаас илүү өнөөдрийн дэлхий дээр юу болоод байгаа вэ? Тэр зүйлсийг анхаарч залуучуудаа гоё зөв зөвлөлгөрлж хилж өгөөч ээ. Ус төрчтөө. Та нар маань гэсэн гоо ингээд өргөн хараад том зүйлсийг одоо улс орондоо хийхийг хамтдаа хичээлдээ л гэж өрөөл. Зүгээрээ бид нар улс төр дээр болохоор одоо тэгээд байгаа юм. Эдэрт одоо байгаа усууд тэлээд хэрэггүй баха. Яг түү эдэр чи одоо ингээд дуусч байгаа учраас батарей нь дуусч байгаа. Одоо харин одоо энэ жил чи нөгөө биднийх чи нөгөө 76 сахиусан тэнгэрээ сонгох ийм сайхан он жилүүд болж байгаа учраас энэ дээрэл яг таны над яриад байгаа юм ийм ойлгод хамгийн чухал нь ойлгодог тийм онсуудаа бид нар гаргаад ирэх юм бол бид нар энэ хөгжил рүү энэ хоцрогдоод байгаа би бол бодоод байгаа энэ барилга ч юм уу эсвэл техник технологийн хувьд бол бид нар хоцрогдоог юм байлээ а зүгээр оюуны хувьд бид нар маш их тий хайр хайр цэглэгдсэн
маш их одоо буруу мухар сүсэг рүү итгэцэн ийм болцсон байнуудаа би хувьдаа л харсан. Маш их зүйлээр бид нэг өөрөө өөрсдөө ингээ хайрцгэлцсэн бил. Тэгээд ингээ жоохон хайрцгаас гадуур сэтгээд ингээ тий юм юм ингээ яриад хэлцсэн хүнийг харахаараа хүлэн зөвшөөрч чаддгүй нийтээр. А нэг бол тий. А нэг бол ингээ сошиал дээр тийм усууд өгдөг. Тэр нь юунаас илэрч харагдаад байна вөхөр. Өглөө болгон сошиал дээр нэг сюрпризүүд биднийг огтж байдаг. Сард хичнээн үйл явдал, сонирхолтой үйл явдал Facebook онлайн орчин дээр байна уу? Энд чинь л ерөөсөө биднийг хайрцгэлцэн байна гэдгийг харуулдаг байгаа хөөхгүй. Хайрцагнаас гадуурх эн чин байж болохгүй юм шүү дээ гэдэг имийг л гинт гинт ингээ гаргаад тавихаар л яах вэ? Тэр нь өөрөө бүүн болоод, тэр нь өөрөө юу болоод те? Одоо сонирхолтой ингээл амар тренд болоод. Одоо ингээ таны энд байж байгаа чинь энэ Калифорний мужид тэгээд сошиал орчинд мэдээж та энд байгаа найз нөхдөд илгүүдэд ингэж 7 хоног болгоно трендүүд гарч ирж байна уу юу юм. Тийм бол байхгүй гэж дээ. Итэр чинь ингээд янз бүрийн ингээд одоо тэр тусмаа ингээд зүгээр гол энэ Холливуудын годмаар ингээд яг янз бүрийн юмнууд ингээд гитар дарцсан ч юм уу ингээд янз бүрийн юм. Гэхдээ тэрэн дээр чинь ингээд зүгээр л хэвэн л байх юм шүү дээ. Энүүгээр би юу харж ийн үхээр тэр ерөөсөө бүгд хайрцаглагдаагүй байгаагийн шин юм уу оюун санааныхаа хувьд тийм байна. За төгсгөлийн асуулт. А би төгсгөлийн асуултаа асуухаас өмнө дахиад нэг хүсэл тавьмаар байна. Та бүхэн яриа бол дуусаагүй, дөнгөж эхэлж байна. Тэгэхээр би бол тантай ингээд хэд хэдэн сурлаар ингээд подкаст хиймээр хэрвээ таны хүсэл дүр олонч залуучууд бас хийгээсэ гэж хүсэж байна. Таныг тэр Харвардд сурсан. Уу яг нэг талаараа би амар тийм муухай санагдаж магадгүй. Таны сурч мэдсэн юмээ те танаас ингээд сонсоод те А одоо тэнд мөнгө төлөө сурж байгаа юмн дээр чинь үгүй би тарахыг хүсэж байна. Аа за тэгвэл баярлалаа хүсэж байна. Тий. Би нэг тийм муухай шимэгт зантаа биш шүү тий. А зүгээр таны тэр ингээд сурж мэдсэн ямыг одоо миний төвшөө гэдэг подкастаар дамжуулаад олон залуучууд мэдэж аваасаа л гэсэндээ би таныг олон удаагийн цуврал подкастэндээ урьж байна. Тэгэхээр таны хэрвээ окей болж байна гэх юм бол таны цаг цавыг тохируулж байгаа. За ийм юм хэлмээр байна. Би тийм мэдээд авчлаа. Энийг Монгол залуучуудад хүргээд өгөөч гэх юм бол би хизээд бэлэн. А миний сонсогч нар бас хизээд бэлэн байгаа шүү гэж хэлмээр байна. Болохгүй яах вэ? Би бүр өөртөө дуртай яа. Би өөрөө тарах гээд аргаа хайчих та ингээ education суваг цацрал далааж жаргал YouTube дээр нэгээд ингээ YouTube хийдгүү байсан хүн чинь хийгээд тэгээд ингээд хүмүүст хүрэхийг аягүй хүсэж байгаа. За одоо төгсгөлийн асуулт нь юу вэ гэхээр 18 нас хүрч байгаа 16 нас хүрч байгаа энэ охид залуучуудад юу гэж хэлмээр вэ? Та одоо энд сурж байгаа. Яг энд байгаа юу? Биш биш. Энд сурж байгаагийнхэн хувьд юу гэж хэлмээр вэ? Энтэнээс юу харц энтхийн залуучууд яг тэр насныхан юу хийгээд байна? Уу мэдэж авгүй л дээ. PC-н өнгөрүүлээд байна уу? Яагаад байна? Яг яг хоо би яг зүгээр одоо холоос ингээ харж байгаа тий. Тэгэхээр яг хажууд нь байгаад харж байгаа биш учраас Монголд байгаа залуучуудыг яг та нар ингээд байна гэж шүмжлээд ч юм уу шүмжлэлтэй талаас нь хандаж хэлэхэд арай өрөөсгөл болох байх. За гэхдээ хүндлэнгөөс ингээд холоос харж байгаа миний анзаарж байгаа зүйл бол интернет дээр өнгөрүүлж байгаа цагийг нь илүү харж байгаа. Тэгэхээр өдөрт хүн болгонд яг адилхан 24 цаг байгаа. Би яг энийг нэг видеон дээр хэлсэн Брак Обамад ч адилхан 24 цаг байгаа. Таны шүтрэн биш сэргэжид яг адилхан байгаа. Тэгээ яг энэ цагийг яаж өнгөрүүлж байгаагаас шалтгаалаад бидний амжилттай явах уугүй юу гэдэг хамаарат байгаа байхгүй юу? Тэгэхээр цаг дээр яаж менежмент хийж чадсан? Тийм. Тэгээ сая ингээд бас хичээл дээрээ байхад ч гэсэн ингээд 20 дөнгөж 20-эдтэй дөнгөж 30 гараад ингээд аль хэзээний тэр бумдан долларын тэр бумдан долларын саятан болсон залуучууд өөрсдийнхөө одоо ингээд тэр энгийн одоо амжилт гарсан тухайга ярьж байгаа юм. За би бас өөрийнхөө найзтайгаа ингээ хоорондоо ярилцаад сууж яхад найз маань бас олон тийм бас мундаг найзуудтай. Тэг ингээ тэдний туршлагыг бас хоорондоо ярилцаад сууж яхад ердөөсөө л тэр 24 цагаа маш гоё үр бүтээлтэй өнгөрүүлж чадж байгаа амжилттай байгаа. Тэгэхээр ерөөсөө яг энгийндээ хэлэхэд тэр нэг ийм жишээ байна л да. Тэр мундаг хүмүүс өөрснөө хэлсэн зүйл нь за ингээд цаасан дээр одоо өдрөө ингээд төлөвлөөд өдөрт хийхтэй ажил гэдээ ингээд хоёр хэсэг хуваагаад за эхний хэсэг дээр нь зөв заавал хийх ёстой ажил гэж байгаа. Дараагийн хэсэг нь хийх ажлын жагсаалт гэж байгаа. Тэгээ ингээд эхний хэсэг нь заавал хийх ёстой ажлыг болвол юу ч болж исэн заавал хийх ёстой.
Тэрэн дээр одоо сайхан сэтгэлтэй хүнд үгүй гэж хэлж чаддгүй гэдэг ч юм уу. Би одоо жишээ нь хүмүүс ингэ тусалчихсан гэж ингэдэг байсан бол одоо бол би үгүй гэж хэл сурах гад ингэ хичээж байгаа. Тэгэхээр би өөртөө чухал гэж яг тэр зайшгүй гэдэг зүйлд гаргаж байгаа цагтаа бол би өөр хинт ч тэр цагийг гүйх чадахгүй. Яг л тэр цагтаа би тэр зүйлдээ цагаа зарцуулна. А тэр зүйлийг хийж дууссны дараа надад цаг гарах юм бол дараагийн ажлаа хийнэ. Тэгэхээр тэр нь болохоор хийх ажлын чагсалт гэдэг рүү орно. За энийг одоо жишээ болгож хэлэх юм бол заавал хийх нь жишээ нь юу гэх юм? А одоо гадаад паспорт авах юм уу? Эсвэл иргэний жолооны өмлөхний хугацаа дууссан бол одоо хугацаа дууссан жолооны өмлөхтэй явж болохгүй шүү дээ, тийм ээ. Жишээ нь энд бол шууд тэгээд ингээд шүүхэд дуудагдаж шүү дээ. Тэгэхээр монголчс адилхан бах, тийм ээ. Тэгэхээр яг түүнтэй адилхан жишээ нь тийм одоо хугацаа дууссан бичиг баримттай жишээлүүд байх юм бол заавал хийх ёстой ажил маань тэр л ажил ахна шүү дээ тэр өдөрт. Яг тэрийг л хийх ёстой. Эсвэл яг өөртөө жилдээ тавьсан төлөвлөгөөний тэр өдөрт хийх ёстой ажил бол яг зөвхөн тэрийг л хийнэ. А заавал гэдгийнхаа дараа цаг гаруул хийж болох ажил нь болохоор жишээ нь машин угаах, хувцас угаах, дэлгүүр орж хүнсээ зөвлөөх ч юм уу, тийм нэг юм хийх хэрэгтэй. Гэхдээ магадгүй та цаг гарахгүй бол маргааш хийсэн ч гайгүй болчоор, за нөгөөдөр хийсэн ч болохоор тийм нэг 2-3 хоног хойшлуулчихад яахчихгүй. Тийм ажлуудыг яадаг бах нь одоо нөгөө дараагийнхтаа хийдэг бах нь. Тэгэхээр нөгөө тэрэн дээр ингэж хэлж байгаа. Яг амжилтгүй байгаад байдаг залуучууд амжилтгүй ч байх те бас муухан гэж хэлж болохгүй. Яг юу гэв юм? Одоо бид нар шиг ч гэсэн бас байгаа. Бид нар тас алдаа одоо надад жишээн тэр алдаа байсан. Тэнгүүт би ингээл амар их юм хийцэн. Йоо, зас өнөөдөр амар завгүй өдрийг хардгарлаа. Би зөв өнөөдөр зөндөө юм хийлээ шүү гэж бодоол орж ирэл унтсан байтал яг үүндээ би өөртөө яг шаардлагатай гэсэн зүйлийг хийсэн үг гэхээр хийгээгүй. Яг үнэхээр би тэр өөрийнхөө мөрөөдлийн төлөө яг тэр зорчсон байгаа зүйлийнхаа төлөө хийх ёстой байсан цагаа ингээл нэг дэми өнгөрөөгөө л өглөө босоод нь шууд нь шалгаал нэг кофе уугаал тэгээл ингээл ажил дээр очиод ажлынхаа яг ягс хийх ёстой цагаас хоёр цагийн ч юм уу шал хэрэггүй юм дөнгөрүүлсэн ч юм уу байх чинь. Тэгэхээр миний амжилт илүү өнгө буурах. Тийм. За сонсож авбуу дүүнэр минь. Эрхэм дүүнэр минь тий. Хэлчихэл. Ах их ч хоёр нь одоо хаа байгаа аль суулын Америкийн нэгэн улсын юм. Лос Анжелесаас та бүхэндээ зөвлөлөө шүү. Тэгээд одоо энэ бол яа харахгүй зөв бидэнд яа харахгүй л 24 цаг байгаа. Би ч бас сурах гээ л одоо хичээж байна. Тийм шүлнээс биш ярьж байгаа юм биш. Одоо төгс алдсандаа ярьж байгаа юм биш. Тийм мэдэж авсандаа ярьж байгаа шүү гэдгийг хэлсэн. Хүмүүсээ сонссон зүйлээ мундаг байгаа хүмүүсийг хараад үнэхээр ийм юм байна гэдгийг нь тий. За ингээд хоёлоо эхний подкастаа өндөрлөе гэж би хэлмээр байна тий. Тэгээд хоёр дахь подкастаар хоёлаа өшөө илүү дэлгэрэнгүй мэдээллийг өгөх болно. А тэр мэдээлэл маань юу руу чиглэх вэ гэхээр маш тодорхой. Ирээдүйд бид энэ технологи, энэ аймшигтай 90-100-д бид яг яаж амьдрах хэвтэй, эдрийг яаж ойлгох хэвтэй, тэ? Ерөөсө энэ одоо асуултын хүрээнд бид хоёрын подкаст цааш үргэлжлэждик болно. Зөв биз дээ, тэ? Он яг ана. Тийм. За, за ингэ дуусгах уу? Ирж оролцсон одоо ярилцлага өгсөнд маш их баярлалаа. За, тэгэхээр а тана гэр бол миний хамгийн хүндтэй гэр бүлүүдийн нэг. Бас яг энэ Positive Mongolia гэдэг яг энэ хийж байгаа бүх ажлуудыг маш их дэмждэг. Тэгээд надтай одоо намайг ингэж хүндэтгэж тэгээд тоож, намайг тоож ингэ ярилцсанд чин сэтгэлээсээ маш их баярлалаа. Тэгээд дараа бас боломж гарах юм бол өөрийнхөө одоо хүндэлж хайрладаг дэлгөөнтэйгөө сайхан эмгтээчүүдийн тухай ярилцаад тий. Эмгтээчүүдийн тал дээр надаас их бодол байна гэдэг. Би дэлгөөний өмнөөс болно гэж хэлчих тий. Тэгээд сайхан ярилцах хэдүүлээ хамтдаа цаашдаа хийж бүтээх маш олон зүйлс байгаа тий. Тэгэхэд зөндөө юм хийнэ бүгдээрээ. А яа харахгүй эхлээд нөгөө эмгтээ гэдэг талаас яг хөө дөлгөөний подкаст өөр эмгтээчүүдийн подкаст шүү дээ. Гэхдээ эхлээд яг энэ өнцгөөсөө одоо ингээд хүмүүст одоо илүү ингээ ойлголт өгвөл илүү энэ цаг үед хамгийн чухал нь юм болов нөгөө нэг түрүүн та хэлсэн шүү дээ. Ингээд заавал хийх ажил тий одоо ингээд хийхээсээ ажил гэдэг. Тэр нь болохоор одоо заавал хийх ажилд нь төвшөөгийн подкаст орчод байгаа байхгүй тий. Хийх ажил нь болохоор тий эмгтээчүүдийн хэлээ. Тийм байгаад. За за ингээд дуусгая. Баярлалаа. Энэ утас сонссон маш их баярлалаа. Тэгээ сонссон юм а хэрэгжүүлээрэ тий зүгээр аа за за гэж сонсоод битий үлдээрээ. Яг одоо цаас аваад шууд төлөвлөгөөгөө гаргаад ингээд яг энэ ч нэс би тийж боддгий. 24 цаг.
подкастаа сонссон болгоноос юу ойлгосноо тэмдэглэж аваад явах юм бол эргээд дараа нь тэмдэглэлийн дэвтрээ үзэхэд үгүй тэр бол нэрээ хаач одоо тий одоо сонсож байгаагүй лекцтэй гайхалтай дэвтэр болон хувирна шүү гэж хэлээ. За баярлалаа баяртай. За маш их баярлалаа.